Riverville хотхны бас нэг том давуу тал бол Кембрижийн сургуультай цэцэрлэг баг сургуульд хүүхдүүдэд хамруулах боломжтой. Энэ бол Улаанбаатар хотод хаач байхгүй маш том боломж юм. Цэцэрлэг сургууль руугаа хэдхэн алхаад л очих боломжтой нь эцэг эхчүүд бидний хавьд өөр хүүхдээ аюулгүй орчинд сурах боломжийг бүрдүүлдэг. 30,000 метр квадрат ногоон байгууламж бүхий цэцэрлэгт хүрээлэн гадна нарлах хэсэг, гүйлтийн зам зэрэг орчин үеийн төгчлөлт болон үйлчлэгээнүүдийг нэг дор цогцлоосон Riverville хотхон. Энэ бол бидний төсөөлөл, бидний шин орон зай. Riverville захиалга авч эхэллээ.